Шингүндэ бол Монгол банк засгийн газрын хамтын хариуцлагаар төгрөгийн худалдаа авах чадварыг тогтвортой доод өвчнөд хадгална гэдэг хариуцлага Монголын засгийн газар, Монголын эрх баригчид, Монгол банк үүр чадаагүй, хариуцлага үүр чадаагүйгээс болж хүмүүсийн карманд байгаа цалинд итгвэр карман дотроо байхдаа 40-50% нь та нарын буруутаас болж хулгайлагдсан. Тэгээ одоо өнөөдөр нэг карманд нь сард өгдөг тэтгэврийн 500-600 мянган төгрөгнөөс 200 мянган төгрөг алга болсон, уучлаарай гэж 50 мянган төгрөг өгөх гэж байгаа л асуудал шүү дээ. Төгрөгийн худалдаа авах чадварыг тогтвортой доод түвшинд барина гэдэг үүргээ бид биелүүлж чадаагүй. Улсын хурлын тамаатай. Тэгэхээр миний асуух гэж байгаа асуулт юу вэ гэвэл, за би тоо баримт хийрээ. Инфляц 16.2% төрсөн. Өнгөрсөн жил Монгол банк бол 8% гэж ярьсан. Даабалтсан. Энэ хэн нэгэн жирийн инженер ажилчин багшийн буруу биш. Тэгэхээр энэ гол нөлөө нь 40.1% нь хүнсний нөлөөлсөн. Тэгэхээр энэ миний асуух гээд байгаа доллар 2022 оны 9 сард 1 сая төгрөг $290 тэнцүү байсан. Одоо 1 сая төгрөг ойролцоогоор 500 гараа явсан. $513 байна. $123-ын зөрүү байгаа. Төгрөг худалдаа авах чадвар унсаа. Миний асуух гээд байгаа зүйл гэвэл гээд сая нэг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд ашгүй нэг хүмүүстэй очиж уулзаж бид чинь бие ч ялгаагүй бүгдөөрөө балбуулж ажил нэг цалин тэтгэврийн тухай ярьж шүү дээ. Тэгэхээр cost of living index гэж одоо би бүр баруунд байдгаар нь хэлээд байгаа. Одоо манай социализм үеч байсан амьдралгааны өртөгтэй уялдуулж цалин хөлс тэтгэвэр тэтгэмжийг нэмэгдүүлдэг индексжүүлж нэмэгдүүлдэг энэ хууль хэзээ орж ирэх вэ? Зүгээр л нэг ард иргэдтэй уулзахгүй бол бид ингээл яваад байхна шүү дээ. Нэгдүгээр миний асуулт. Энэ сангийн яам, хөдөлмөрийн яам хоёроос зэрэг асууж байна. Хоёрдугаарт. Яг үе цалин, хүүхдийн мөнгө, тэтгэвэр гурав дээр л нэмэгдэл явж байгаа. 1.8 их найд. За цалин хамгийн гол нь төсөв цалин. Нийгмийн даатгал тэрүүгээр. Хүүхдийн мөнгө үлтер тэтгэмжийн сангаараа. Тэгэхээр цалин дээр нэмэгдэж байгаа энэ нэмэгдлүүд ингээд эргээд харсан аймагуудад төсвийн одоо татаас гэж байгаа юм да төсвийн санхүүгийн дэмжлэг одоо сүүлийн үед нэрлэгдэж болчих. Татаас бол харилцан адилгүй байна. Миний бодлоор энэ төрийн албан хаагчдад гол нь нөлөөлж байгаа учраас одоо олон сумттай газруудад арай илүү нэмэгдэх хэрэгтэй байх. Гэтэл энэ шал өөр улс төрчсөн маягийн хандлага явж байна л да. Хамгийн их нэмэгдсэн завхан 5.5 тэрбум төгрөг. Хамгийн бага нь говь сүмбэр 200 сая төгрөг байна. Тэгтэл одоо яг сумдын тоогоор бол Төв аймаг 3.7 нэмэгдсэн байна. Хөвсгөл 4.8 нэмэгдсэн байна. За нэг 10 ихэн сумтай газрууд нь бас харилцан адилгүй байна. Энэ цензуур энэ шалтгааныг надад тайлбарлаж өгөөч. Хоёрдугаарт Орон нутгийн хөгжлийн сангад дээр бас нэмэгдсэн байна энэ мөнгө. Улаанбаатар 8 тэрбум. Хүн амын чинь тал нь байгаа шүү. Энд дээр чинь хүн ам газар алслалт гэдгээр гээд дөрвөн цензууртай. Тэгсэн өмнө говь 5.4 тэрбум хамгийн их нэмэгдсэн байна. Яагаад? Төв аймаг 4 тэрбум. Ховд 3.9 тэрбум. Завхан 3.1. Баян өлгий 2 тэрбум. За ингээ бүгдийг нь яриад яах вэ? Яагаад ийм харилцан адилгүй байгаа юм? Гэсэн миний 3 дугаар асуулт. 4 дугаарт түрүү сандаг очрогч зөв хэлж байна. Инфляц нэмэгдлгүй яах вэ? Энийг харин хориглох хэрэгтэй. Төрийн албан хаагчдын цалин нэмэгдэхлээр хувийн хвшил дээр дарамт болдог. Бидний За асуулт төрүүлье. За сангийн сайд болдын жахлан хариулъя. За хамбатрагчны асуултанд хариулъя. За гишүүн маань хэлэхдээ төрийн албан хаагчдын цалин нэмж болохгүй. Нэмсэн нь буруу. Өндөр наснуудын тэтгэврийг нэмж болохгүй. Нэмсэн нь буруу гэж хэлж байна. За ингээд уус төржүүлээд байх юм бол юу ч уус төржүүлж болно шүү дээ. Би тэр тантай санал нийлэхгүй. Бид сүүлийн 3 жил цалингаас өлтөө нэмж чадаагүй, төрийг ч өлтөө нэмж чадаагүй. Бид маш хүнд нөхцөл байдлаас бид одоо гарч ирж байгаа. За инфляцийг одоо та эдийн засгийн өөрөө олж байгаа. Инфляцийг задлаж авах юм бол 70% нь бид гаднаас импортлж авчирж байгаа. Энэ бол манай гадаад худалдааны өнөөдрийг хүртэл явж ирсэн гаж ийм одоо тогтолцоо юм байна. Дотоод бид үйлдвэрлэж чаддаггүй гэсэн үг. Энэ одоо 33 жилийн энэ бүтцийн энэ гаж худалдаас болж үнийн өсөлтийг энэ ард олон нийт энийг одоо нурандаа үүж явах учиргүй юм байна. Хэрвээ бид газрын баялгаас мөнгө олж байгаа бол төсөв орлого нэмэгдэж байгаа бол
Энэ удаа цаг алдалгүй төрийн албан агч нар өндөр настангууд хүүхдүүдээрээ дамжиж энэ өрхөн орлогыг бид дэмжихээс өөр аргагүй. Цаашлбал энэ оройд нь энэ хугацааг энэ олон нийт дийлэхгүй. Тийм учраас одоо боломж гарч иж байгаа хамгийн ихний цаг момент бид нар ийм аргамж авч байгаа юм аа. За энэ удаа бол тодтол шүү. 23 оны төсөвтөөр бид нар тодруулга хийж байгаа юм. Жилийн төсөв биш. Тийм учраас бид нар бүх асуудлыг нэг дор шийдэж чадахгүй. Тулгунцсан, орхигдсан эргэж харах ёстой зүйлүүдэл бид энэ удаа талаас нь үзүүрээс нь шийдэж байгаа гэсэн үг. Цаашдаа одоо боломжууд ч нэмэгдэнэ гэж бид харж байгаа. За ийм байна. За аймагуудын хувьд бол өөр өөр шүү. Амбатар гүшүүнэ. Өмнө нь одоо шал өөр нөхцөл байдалтай байдаг. Тухайлбал төрийн албан гэсэн хэвтэй цалингуудыг өөрсдөө боломжоор 100% нэмчихсэн байх жишээтэй. За аймагуд бүгдээрээ одоо орлоготой аж ахуйн нэгжүүд нь одоо ашигтай байх тэр боломж нөхцлөөр нь одоо аймагт хооронд уралдах хэвчээ. Боломжуудаа өөрсдөө бүрдүүлэх хэвчээ. Ийм байгаа. За тэгээд тэр одоо их баг очиж байгаанууд ч юм бол яг тогтсон одоо томьёолоор очиж байгаа. Бид чинь нэгдсэн улсын биш нэгдмэл улсын төсвийн бүтэц зохион байгуулалтаа ингэж явуулт юм байна. Өмнө нь ус олж ирсэн улсын нэгдсэн улс төлөвлөсөн орлого нь Дорн тамигт, Баян Улгийн аймагт цалин болж очдөг. Хүүхдийн цэцэрлэгийн бүтээн байгуулалт болж очдөг. Ийм зохицуулттай байна. За санчаа дарга тэр аймагуудынхыг тоо бүрээр нь ямар томьёолоор хуваарилдаг талаар хэлээд өгөөч. За санчаа дарга харуулъя. Ажлын хэсгийн 84-р микрофон өгч. Сангийн амны төсвийн бодлого төлтийн газрын дарга санчаа дарга. За гишүүний асуултанд хариулъя. За аймагуудын хувьд дээр бол зарлаг болон орлого тал дээр нь бол зэрэг өөрчлөлтүүд бол орж байгаа. За зарлаг тал дээр нь бол төрийн албан агчдын цалинтай холбоотойгоор бол зарлаг бол нэмэгдэж орж байгаа. За зарлагууд бол тухайн яг гишүүний хэлсний дагуу бол сумын тоо, албан агчдын тооноос бол шалтгаалж янз бүрээр байгаа. Жишээ нь хамгийн өндөр нь гэхэд бол Хөвсгөл аймаг бол 7 тэрбум төгрөг нэмэж байгаа жишээ нэ. За хамгийн бага нь гэхэд бол Говьсанбүрэн аймаг бол 3 сумтай байгаа гэдэг. За өнийхэн дагуу 1.1 тэрбум төгрөг нэмэж байгаа жишээ нэ. А харин орлого талд нь бол мэдээж хэрэг цалин нэмчиж байгаа тохиолдолд хувь хүний орлогын албан татвар бол өөрөө бол орон нутгатаа бол орлого болж орж ирж байгаа. За үүнийхэн дагуу бол орлогууд нь бас яг цалинтайгаа ижилхэн пропорцоор бол 10% бол нэмэгдээд орчиж байгаа. За мөнөөс гадна мөн орлого талд нь бол аж ахуй нэгжийн орлогын албан татвар бол аймгийн хувьд бол чухал орлогын хэмжээг бол илэрхийлдэг. За уул уурхайтай бол зарим аймгуудын хувьд бол энэ орлого бол орохгүй байгаа тохиолдол байгаа. Жишээ нь Дархан уул аймгийн хувьд бол дархан дүмрэлттэй холбоотойгоор орлого нь бол гүйцэтгэл орохгүй байгаа. Энэ хэмжээгээр бол бас бууралсан. Завхан аймгийн хувьд бол Баяа Хэрэгт байгаа уурхаа байгаа. За энэ уурхаагаас бол нийт орлогынхан бараг 60% нь бол хамаардаг. Энэ орлогын орлого бас орохгүй байгаа тохиолдолд буурсан асуудал байгаа. За ингээд орлого зарлагынхан нийт одоо өсөлтийнхэн зөрүүгээрээ бол датаас бол нэмэгдэж орж байгаа. Ийм тохиолдол байгаа. Ийм байдлаар бол тооцоолж явж байгаа. За энэ бол яг төсвийн тухай хууль заасны дагуу тооцоолол нь бол явдаг байгаа. Харин орон нутгийн хөгжлийн нэгдсэн сангаас бол тухайн аймгийн хувьд бол хүн ам нутаг дэвсгэрийн хэмжээ эдийн засгийн чадварыг харгалзан хөрөнгө хуваарлана гэсэн ийм залцтай байж байгаа. За энд бол аж ахуй нэгжийн амнаатаас бол ашигт малтмалын нөөц ашигчлалын төлбөрөөс бол аймгуудад хуваарладаг. А яаж хуваарлахтаа бол саяны 3 итгэл зүйн гэсэн. Хүн амынх нь тоон хэд байна? Газар нутгийнхын хэр том байна? За мөн эдийн засгийн чадвар нь ямар байна гэдгээс бол шалтгаалж бол хуваарладаг байгаа. За энэ бол бас бүгд томьёотойгоор хувь хүний одоо өвчин зүйл нөлөөлөхөөс илүү шууд томьёогоор бол бодогдож ордог. Ийм одоо тооцоолол бол байгаад байгаа. За. Санхүүгийн Ганбаатар гишүүн тодруулж өгсөн. За, сангийн сайдынхаа хилэгнүүлэн хайчих шиг боллоо одоо. Цалин дэтгүр нэмэх тал дээр би хамгийн их баярлдаг хөө. Одоо би нэг 6 удаа энэ талбай дээр өөрийгөө бие махбодоо зовоож, дааруулж, хөргөж цалин дэтгүр нэмэх тухай зүтгэжсэн хүн. Энэ зааланд одоо тийм хүн байхгүй хаа. Тэгэхээр тэрэн дээр санаа зовтолгоо. Ганцхан үгүй ер нь бид нэг юм сонгодог эдийн засгийн тийм мэтгэлцэн явуулж болохгүй юу? Цалин нэмэх тухай яриаггүй шүү дээ.
Төвөргийн худалдаа авах чадварыг бид алдсанаас болж цалин дэтгүрийг биднес чинь бүр сухаарулж хайчхаад тэрэн дээр нь жоохон индекс зүйс нэмэгдүүлж байгаа тухай ярих асуудал юм а. Тэ энийгээ бид хуульчилжээ гэдэг би санал яриад ийм хууль байж болох уу? Та нарт ийм санаа оноо байна уу гэж асуусан. Хоёрдугаарт за надад миний хугацаа хөрөхгүй байх шиг байна. Саяны дарга хэлж гэн аймаг болгоо өөр өөр байна. Энийг ингээд юм хувь хүний үзмжээр шийтсэн юм шиг байна. Надад тэр тооцоолуураа яг тоо За өглөө холбогдох мэдээллүүдийг сангийн сайд Ганбаатар гишүүн төргүүлээрэ. За одоо Их хамгийн гишүүн